За Мавикон корпорацийн 30 жилээр зориулсан шансан дөрвчүүдийн хаа зориуд ахилсан. За совдоогоор хангаа аваар улсын зам давхарлалтай Авхан барьсан Батмагнагт оруулалт орж байна. Энэ олонний дайны дунд болдог оддын эсрэг наадам 3 төрөлсөн. Дахаа уралдалтай юм бүү. За баруун талдаа дайч борлоо Баян хонгор аймгийн жинс цум яриад MCS Group, Мод банк тэргүүн богдыг Адрес спорт он улсын арслан Батмагнаа улсын арслан Авхан баяраа давлаа. За хоёр арслан бол баруун талдаа дан шүлгний барьцтай. Шүлгний барьцсан жинжээ барилтаа гэсэн. Зүүн талдаа шарга татаа задрал баруун борлоод авсан юм байна. Тэр л байх. Дөрөв болцсон бол ер нь тэгээ цагаахын гараар орж иж цаашаа яах вэ гэж. За толгой зүгүүдээ суугдсан. Мордоо. За Запагийн улсын бичиг спорт руу жин дөрөв Монгол улсын гараад орж ирсэн багаар хангаа аваад орж. За багийн ханц барилдааны тэргүүн барилдаа улсын арслан Батмагнаа барилдаа орж цөөн зогдож байгаа мордоо. Авлаа. За Батмагнаа арслан бол хөгжлийн Британий армийн дэлхийн аварга. Хүрээ хүрээ тэр дайраа давхар ажлыг бол бас урд одоо ямар сайтай бүхүү гэдгийг харуулж байна. Хараа хурд хоёр баруун шаржтай дутагдангууд тоо тэргүүр татаад дайраа баруун айтсан ид. За энэ бодсон дээр ачаагийн гаргаад гар туудаад өвдөг үлдсэн байна зөө өвдөг. Өдөр эргээ гараад ирсэн. Зөө өвдөг бол аргагүй сүүдрээ дараад цод ирсэн байна. Өөр өнцгөө бид харъя лээ. Тэр нөгөө талаас сарвал. За одоо бүгд харцгаая. Тоолдоо цугдах гэхэд зөрж баруун татаад тооч нэг эргүүлээд гар тулаад өдөрт дайрч давхар ачаад элэгсний барьсан дээрээс эрэх гэхэд дараа морц тэр гацаагүй сүүдрээ дарцсан байсан. Мобикон группийн 30 жилийн зориулсан шилдэг дөрвөн бүхий хад барилдаа улсын арслан Батмагнаа улсын арслан Аханбай улсын зан лав гэрэлгээд 98 оны ах нарыг дараалал өргөж явуулаад тэргүүлдээ улсын зан лав гэрэл улсын аварга хангаагаар давж хоёрдугаар байр шалгарч байна. Өнөөдрийн барилдаанд бид бүхэнтэй хамт байж үзэж сонирхсан их хүмүүст үзэгчид та бүхэндээ баярлалаа. Үзээд харах юмтай хараад ярих юмтай дараа дараагийн барилдаанд ч одоо дурсагдаж ярих юм. Хүч чавхсан олон сайхан барилдаанд сонирхолтой гоё барилдаа боллоо.